За guys, зөвшлөгч өнөөдрийн бичлэгээр юу гэвэл би анх удаа event дээр дарж үзэх гэж байна. За тэгээ би free token-уудаа авъя. Нөө нэмэлт diamond recharge хийхээр нөө 250 diamond-аа цооцогддог юм лээ. Би тэгээд дараа нь diamond авч recharge хийсэн. За одоо ингээ нөгөө 3 хоног орж мөрөхөр нэг 3 токен өгсөн шүү дээ. Одоо нийлээд 10 токен болж байна. За зарцгаая. Бум. You guys. Leona. Юу. Энэ кофе skin-үүд болохоор 10 даралтанд унах боломжтой. Тэгээд хамгийн их унах магадлалтай нь энэ Каринагийн Леона гэдэг байхгүй юу? За одоо event дарж байгаа юм чинь skin үүд бол надад харамгүй өгнөд би чинь нэг skin болохоор. За Season Collector 3 6 дээр эхний бинго. The next day. За маргааш нь болсон байна. Одоо ингээ хэрхэн хямд авах юм гэдэг аргыг үзэж байхад би авахар болсон байгаа. Тэгэхээр өдөртөл дараад байна да. За 100 diamond өрөөсөн гээд нэг хоёр free token өгч байна. За дарцгаая. Байхгүй skin guys. Байхгүй skin өг. No way. Надад бол хэрэггүй надад. За одоо нөгөө нэг 250 diamond-ын 5 free token авсан байна. Нэмэлт diamond цэвэрлж байгаад. Тэгээд 5 дарахад би одоо ингээ нөгөө нэг 10 даралт болгонд нь нэг epic skin унадаг байхгүй юу? Тэр дунд нь lucky box skin уначихаасай гэж их найдаж байна. За nice nice, байхгүй skin унаж level болоо. Time limit skin унаарай. Эсвэл дахиад нэг coffee skin унавал бүр гоё байна. За шүү, байхгүй л skin унаж болоо. За одоо маргааш нэг дарна. Өө, тэгэхээс өмнө одоо юу юу авах вэ гэдэг. Одоо би энэ кофе skin үүдээс бол би Gusion кофег бол аймар их мөрөөдөж байгаа. Одоо тэгээ Аврора унчвал бол за яг та skin юм даа л гэж үлдээн дээ. Үлдээх ч яах би ямар бус тулд оруулж чадахгүй ш. Дайрот байж болж байна, Чомо байж болж байна. Гэхдээ хамгийн гол нь Gusion. Lucky Box бол бас Lucky Box-ос бол аль нь ч хамаагүй байсан. Унаж level. Гэхдээ энэ Fanny Man нь унчвал бас гоё л юм тий. Энэ Deluxe skin-ээс нь болохоор Granger Lightborn унчаасай гэж бодож байна. Тэгээ энэ Epic-үүдээс бол хамаагүй. The next day. За одоо нэг дарна. Сүүлийн даралт нэг epic skin. За time limit. За яах вэ? Байхгүй л skin да. Layla-гийн Saber skin. За 3 дээр унж явах юм. За энэ 9 дээр унах болон за дараагийн phase дээр уулзацгаая. Тэр хүртэл бичлэг байхгүй. Энэ чи 250 diamond хүрсэн гээ 2 токен өгч байгаа юм шүү дээ. За илүү байхгүй. Байхгүй skin. За дараагийн phase. За одоо ингээ хоёр дахь phase болсон байна. Дахиад нэмэлт diamond нь авагдаагүй. Гэхдээ би дараа нь diamond дахиад цэнэглэж байгаа авчна. За долоо дарах юм байна. Let's go. За nice nice nice. Дахиад орсон. Arrival token. Дахиад орсон. Лапугийн normal free token болсон. Өө, ашгүй, миний нэг гоё харагдаад идэг юм уналаа. Blue-гийн normal болж гин. Байхгүй skin бол болж гин. За энэ potion байсан ч болно. Яагаад гэвэл би legend skin бас авах гэж үзэн шүү дээ. Тэгэхэд маш их тус хэрвэл. Йоо, bad skin уналаа. No way. Йоо, за. Йоо, за яах вэ? Гэтэл авнаа, би шарандаа авна. За 100 diamond дүрсэн 2 токен. Алив байдаг skin унаад надад free token өгөөч. Оо, emote free token болт юм уу? За шүү дээ. Болдгоо юм. За, одоо 6 дарна. За, одоо дахиад нэг diamond дарна. За, болж гинэ, болж гин байдаг үсгийн. Кофрагийн normal. За. За, одоо дахиад хоёр даралт. Тэгээд долоон даралт. Тэгэл гурав дахиад дарчих юм бол дахиад бинго. 9 дээр унах юм бол би амжилтаа авч чадна. Дахиад өөр газар унах юм бол fuck. Би бараг авч чадахгүй болчихно. За, одоо дахиад diamond recharge хийжлээ. За, одоо миний адал мэднэ дээ. 3 дараа шууд бинго. Хойш нөгөө юм от нуучлаа. За, hello. Баксагийн special уу? Special шүү байна. What the fuck, энэ артлан яач юм? Аа, season collector-ийн нэг болсон юм байна. Yo, yo guys. Nice. Ямар кофе бэ? Гүсэн. Oh fuck. За, яах вэ? Тэгтэл Гүнивэр Аврора биш юм да. Чов. Даяараа унасан бол арай дээр явсан юм. Тэгтээ яах вэ? Nice. Миний гурав дахь юу лээ? Гурав дахь нөгөө нь 3000 токеноор, үгүй, point оор авдаг event ийн ийм skin. Let's go. Миний гурав дахь ийм grand skin. Grand тэ. Grand collection-ы гурав дахь skin. Let's go. Йоо. За, одоо энэ хоёр токеноор нь дарч яах вэ? Оо, яах вэ? Free Bitrix normal болж байна. За, ингээд анх удаа event ээс би бүр хоёр skin ийг авч үзлээ. Let's go. 69 skin болсон байна. Би бараг за нийт хэдэн skin авсныг энэ event ээс хэдэн skin авсныг энэ дэлгэцэн дээр тоог нь биччихье. За, тэгээд энэ удаагийн бичлэг дууслаа. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Түр баяртай. Тэгээд дахиад event ээр олмоор байвал subscribe дараарай guys. Тэгээд энэ бичлэгэн дээр like дараарай. Баяртай guys. Bye.